Өвдөн цорсон надаас бүтэн ангийн сурах нь хэрэгжилж юм байдаг. Өөр дүнээс хаваалцахаар маань нэ. Үндэстэй батлаа амлах их сургууль юм багш. Ирэлч юм. Цан цаг болно. За, ихтэл маань дараах төлөвлөгөөний ядуу дагуу хэлцээд нь. Тэгэхээр цаг үеийн одоо идэхүү шинэ өөрчлөлт нь одоо бид CDR-ийн санаачлалын төслийн одоо дэлхийн хэмжээнд бол энэ шир болсон болон одоо цаашлаад өөр салбарын одоо төслийн бүтээл хамж өөрчлөлт нь хэлсээр байна. Тэгэхээр 2000 оноос болон бүсийн 160 орчим эхтэй төлөвлөгөөний хүү одоо CDR-ийн санаачлал. Тэгэхээр 2018 оноос үндэсний план болох сургууль энэ санаачлал бол нэгэн сургуулийн төрөлд явуулж боловсруулж байна. 2019-с 2020 оны хичээлүүдэд бид одоо инженерийн хөтөлбөрийн ахлын хэсгээр хангалттай инженер хөтөлбөртөө нэвтрүүлж хийж байгаа. Тэгээд үүнтэй холбоотойгоор багшны бүхшээ заах арга зүйнс хэрэгтэй болохын орчин зэрэг асуултуудыг анхаарч ажиллаж байна. Тэгэхээр мөн одоо энэ бүхэн зөвсөн одоо бодлогын албатайгаар шинэ бодлогын байгууллагыг анхаарч ажиллаж байна. Тэгэхээр бүхэн зөвсөн сургалт гэж болов уу? Сургалцчдыг сургалцчдын маань сургалт үйл ажиллагаа идэвхтэй сургалт аргуудыг одоо хэрхэн хослуулж ажиллаж байгаа нь одоо мэдлэгийг эзэмшүүлэх одоо үйл ажиллагаа бол ямар аргаар яаж явуулж яаж өнгөж байгаа юм бэ гэдэг нь бүхэн зөвсөн тэгэхээр одоо багш болсон өөрийн зүгээр тийм арга технологи одоо би сайтай байдаг. Тэгэхээр одоо бие даагаад байна. Хин хичээл болж байгаа юм. Ямар үеийн хичээл болж байгаа юм. Ямар одоо сурах сургалтын онцлогтой тийм оюутан хичээл ороод байгаа юм гэдэг. Одоо онцлогт нь тааруулаад хичээл ийм юм хичээл сургалтын сургалтын дизайныг одоо гаргаж ажиллаж байна. Тэгэхээр манай сургуулийн одоо таарах сургуулийн маань 2025 оноос одоо судалгааны их сургууль болно гэсэн энэ одоо зорилтыг 50 ажиллаж байгаа. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд бол эдийн суралцагчдыг одоо судалгааны одоо төсөл дээр ажиллах замаар агаар ажиллах судалгааны арга зүй болон суралцах энэ талын маш их дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр одоо инженерийн хувь хүний одоо нэрэг хандлага зэрэг одоо хэлцээний зэрэг хөгжүүлэх мөн одоо багш судлаачдын одоо судлалын аргуудыг олж байгаа. Судалгааны арга ажлын одоо чанар бүтээмжийг суралцагчтай хамтран явуулах юм бол анхаарч ажиллаж байна. Тэгэхээр дээр хүн ажлын хүмүүс. За тэгэхээр бид бол одоо CAD систем инженер одоо авто инженерийн хөтөлбөрийн одоо CAD систем хичээл гэдэг бол одоо дараах сургалтын аргуудыг одоо бүрт заасан тагуудыг хэрэгжүүлж байгаа. За тэгэхээр лекц хичээл бол одоо томруу сургалтын арга гэж семинар одоо лаборатори хичээл бол туршилтын суурьсан сургалтын одоо хэрэгжүүлж байгаа. Мөн одоо төслийн ажил одоо гүйцэтгэх гэдэг бол одоо базар нь зөвлөсөн арга болов одоо ажиллаж байгаа. За мөн одоо чиглэлчтэй багийн ажиллагаанд бол мэдээлэл хэрэгжүүлсэн нэг сургалт одоо хамжуулна. Одоо кастин одоо. Тэгэхээр сургалтын үр дүнгээс харахад бол одоо оюутнуудын маань одоо томроо сургалтын маань зураглал бол одоо энд харагдаж байна. Оюутнууд маань одоо багаар хэлэлцсэн үг гэж юм чиглэлчтэй семинар явуулж байна. Одоо энгийн маань нэг юм одоо энгийн гэсэн юм оюутны зураглал аргад ашиглана. Тэгэхээр энэ аргуудыг ашигласнаар одоо суралцагчдыг маань одоо сэтгэл зүйсэтгэл энэ чадварыг мөн одоо яс зүйтэй байж одоо багаар амжиллах, тэр цагийн менежмент барих, одоо гадаад хэлний чадвар, мөн одоо дагалдах чадваруудыг эзэмшиж байгаа юм. Бидний одоо суралцагчдын үр дүн нь
сайжирч байна гэж харж байгаа маа. За энд бол үүдээ туршилтын зөвлөсөн аргаар одоо семинарын хичээлүүдийн лаптоп нь ууж байгаа үйлчлэл маань харагдаж байна. За тэгэхээр таац систем хичээл маань бол одоо инженерийн суурь боловсруулалтын суурь одоо шинжлэх ухааны математик дүрслэл тооцоолол инженерийн дурдсан дүрслэлүүд гэдэг их одоо чадваруудыг олоод мөн одоо граф тооцоололтой тэр баримт бичгүүдээр одоо ажиллах болох зөвлөх энэ одоо чадваруудыг одоо болох юм аа. Тэгэхээр презентацийн бүгд одоо презентацийн за хатаа явж байна. За одоо явж байна. За тэгэхээр бол одоо CAD систем энэ одоо хичээлийг олж байгаа оюутнууд таавал одоо бид 2 дугаар курсын одоо 32 оюутнууд энэ одоо суралцж байгаа. Эндээр бол одоо 15 гол асуулт хүрээнд бол одоо суралцгийг өнөөсөө үүдэн бол 15 асуулт асуулт судалгаа авсан. За энэ бол судалгааныхаа энэ судалгаа байгуулалт одоо дөрвөн асуулт тэгэхээр энэ асуултыг одоо хамгийн чухал гэдэг нь тэгэхээр хичээлийн явцад бол оюутан суралцагч маань өөрөө одоо өөрийгөө өнгөрөх тэр багш суралцагчийн одоо үнэхээр явах даа бол багш суралцагчийн хамгийн үнэхээр дээд бол болж үлдээгээ явуулсан байна. Тэгэхээр одоо судалгаанд оролцсон оюутан маань одоо өөр өөрсдөө одоо оюутан бас өөрсдөө багштай хамтарч үнэлэх нь бол одоо үнэхээр бол шудраг бодиттой байх одоо хамгийн одоо илүү арга илүү одоо давуу арга юм аа гэдэг нь одоо хэлсэн байгаа. За мөн одоо багаар ажиллах та одоо оюутны суралцагч болоод төвтэй суралцагч юм гэдгийг бодож чадчихжээний үүдээр одоо их баг хувь болоод одоо гарч ирсэн байгаа. Багаар ажиллах нь одоо өөрийгөө илэрхийлэх хүмжиг одоо бага болж байгаа юм болов уу гэсэн одоо энэ хариултыг илүү томсон байгаа. Тэгэхээр одоо тухайн одоо ямар үеийнх нь одоо бидний одоо энэ хичээл болж байгаа үед нь Z generation-ийнх нь Z үеийн оюутнууд байгаа. Тэгэхээр Z үеийн оюутнууд маань ерөнхийдөө агаар ажиллах чадвар бол өөрсдөд их одоо төвтмөг байдаг. Тэгэхээр бид одоо хичээл дээрээ энэ оюутнуудын одоо дутагдалтай талыг нь илүү нөхөх байдлаар агаар ажиллах үүрэгтэй байх юм лөө. Тэр одоо чадамжийг нь дээшлүүлэх юм болов уу гэдэг нь тэгэхээр дараагийн тухайд бол одоо оюутны суралцагчийн тухайн хөтөлбөрийн одоо сонгогч суралцагчид хэлний бэрхшээл хэр тодорч байна гэдэг дээр бол одоо хэлний бэрхшээл бол одоо хэцүүгөө одоо энэ үеийн суралцагчдыг бол одоо хэлний бэрхшээл байхгүй байна аа нэг таарын хэлний бэрхшээл байхгүй гэсэн хэрэгсэн байгаа. За дараагийн дугаарт нь бол оюутны суралцагчийн одоо хандлага тасралтгүй суралцгийн чадварыг хөгжүүлэхэд одоо гол нөлөөлж байгаа хүчин зүйл нь юу гэдэг юм бэ гэхээр бид одоо одоо суралцагчийн одоо өөрийн хандлага байдаг юм байна. Хамгийн нэгдүгээр одоо бид хүндлэлтэй суралцахад одоо суралцагч өөрийнхөө хандлагыг одоо зөв байлгах хэрэг одоо өсөх юм бидтэй төлөвлөлттэй сэтгэлийг явуулах одоо хүндлэлтэй суралцах гэдэг хам одоо жаахан нийгмийн хүчинтэй нөлөөлт юм байна аа. Багцгийн хүчинтэй нөлөөлт одоо сууч гэж хэлж байгаа бол уулзгчдын давуу тал нь оюутны суралцагчдын давуу тал нь юу гэдэг юм бэ? Оюутны идэл сонирхлыг өдөөж өгч байна. Энэ одоо ахмад маань мөн одоо суралцагч өөрөө одоо бие даан оролцоо бие даас нь оролцоо юм бинжиж өгч байгаа. Хичээлийн үүднээс болоод бодтой, нэгээ бодтой, оюутны бие биедээ тусах одоо багаар ажилласан хамтран суралцах үйл ажиллагаа бинжиж өгсөн байна. Бас чинь төгс болоод бас засах шаардлагатай бүтэлтэй талууд байна. Мөн одоо сэтгэлийн өвчнүүд төсөлтэй лабораториор докторийн багцуд бол шаардлага хангахгүй байна. Их зэрэг нь бол асуу талууд хэрэгжиж байгаа юм. За мөн одоо багаар ажиллах бол багийн ахлах чинь юу хариуцлагыг өгдөөч юм аа гэдэг нь асуу тал хангасан. Мөн одоо боломжтой талууд нь юу юм бэ?
байлаа чиглэх чи болон эрхлэх чи аль аль байснаас чиглэх болон эрхлэх чи аль аль байснаас боломжтой. За одоо мөн одоо хүүхэн өөрийн чадамжийг одоо илүү харуулах тэр боломжийг болоо бас илүү арга болж өгч байна. Одоо хүн бүр өөрийн яриалтаа ажиллах тэр одоо боломжийг болоо бас илүү олж өгч байна гэж хэлсэн байгаа. Тэгэхээр одоо эрсдэл нь юу байгаа юм бэ гэдэг нь одоо асуудал шийдвэрлэх маргалах, хүмүүс шиг үзэл бодлоо хамгаалах, одоо хамгаалах гэж явах байгаа тэр байдал зөв нь одоо энэ ажилтны хэрэг дээр найдах боломжтой. Өөрөстийн одоо агаар ажиллахдаа бидний найдаж байгаа. Одоо манай тацаас илүү асуудал үүсгэх юм гарах нь боломжтой юм гэж тийм байна. За тэгэхээр одоо бид бол энэ сургалтыг одоо яваас гэдэг юм байна. Хац гэдэг нь одоо хичээлийн хөтөлбөрт маань цагцнаа одоо дараах юм 5 удаа цогцчих юм жууд юм. Илүү одоо эзэмшсэн юм гэж үзэж байгаа. Хамгийн дээд нь одоо шинжлэх судлах одоо асуудал шийдвэрлэх системтэй гэж одоо бодох энэ чадварууд нь одоо хөгжсөн. Мэдээлэл хайх, хайлт систем дээр ажиллах, мэдээлэл сурч юм ашиглаж байгаа. Туршилт судалгааны аргатай хичээлүүдээр нь харагдаж байна. За мөн одоо загварчлалын тооцоолол хийх, чанарын дүн шинжилгээ хийх энэ чадвар дээр үзэж байна. За инженерийн одоо шийдлийн гадаад бодлоо, одоо нийгмийн хөгжлийн зорилт юм. Хэрхэн мэдээлэл энэ чадвар энэ нь хүмүүсийн хандлага тасралтгүй байнгын сорилцсон энэ чадваруудыг хөгжүүлж чадсаа гэдэг энэ чадваруудыг эзэмшсэн байна. Тэгэхээр хүмүүс хэрэгсэл хийх үед бодож байгаа байна. Өөрийн одоо эзэмших юм хүн амлаар тасрах болж байгаа гэсэн үг. Тэгэхээр зөвсөн нэг бодлоо дамжууд юм байна. Энэ чадварууд үгүй гэж байна. Цаашаа үүнийг одоо шаардлагатай байна. За тэгэхээр өнөөгийн ажлын суралцах гэдэг нь ашиглах хэрэгтэй бол дараах асуултуудыг хэрэглэх шаардлагатай. Манайхаар өдөн суралцах хэрэгтэй. Агуулгын үүднээс гадна хэрэгтэй зүйлүүд олон байгаа тусгаар замаар болох хэрэгтэй. Одоо энэ байгууллагад үүсэж байгаа хэрэгжүүлж байгаа юм. За баярлалаа. Шугаг гэлтгэл юм сонсголоо. За асуулт байгаа. Эй, спаний. Ах, надад болсон юм шиг болж байна. Шугаа. За, апасоо. За. А энэ нөгөө нэг за энэ сургалтын үр дүнд 5 цогц чадамжийг хөгжүүлэх боломжтой гэд дүгүн чилж байгаа. А яг энэ 5 цогц чадамжаа яаж хэмсэв? Ямар судалгааны үр дүндээр одоо ингээ хөгжүүлчлээ гэж дүгнэж хэлж байгаа вэ? 5 одоо том бүлэг цогц чадамжийг хөгжүүлчлээ гэж ярьж байна шүү дээ. Энэ цогц чадамжийг хэрхэн хэмжсэн юм болоо? Хэмжсэн судалгааны үр дүнгээс илтгэл дундаас олж харж хэмжсэнгүү? Харагдсангүү? Тэгээд яг ямар судалгааны үр дүндээр одоо хөгжүүлсэн гэж хэлж байгаа вэ гэсэн юм хоёр асуулт.
За сайн уу маш. Эхний очмын сургууль маш гэрэлч юм байна. Багшийн асуултанд хариулъя. За ер нь бид нар нөгөө үндсэндээ энэ урд нь сурилсан сургалтыг одоо энэ сургалтанд инженерийн одоо боловсролдоо мэрэгжлийн сурах хичээлүүдэд хэрэгжүүлээд 2018 онос эхлээд одоо хэрэгжүүлж эхэлж байгаа манай сургууль. А тэгээд энэ мань үндсэндээ хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа энэ судалгааны ажил байгаа. Бид нар нэгч хичээлийнхаа хөтөлбөрийг одоо боловсруулахтаа нөгөө одоо үндсэндээ одоо ийм ийм чадамжуудыг оюутнуудаа эзэмшүүлнэ гэдэг хөтөлбөр, нэгч хичээлийнхаа хөтөлбөрт одоо тусгагдсан үндсэндээ чадамжуудаа ямар хэмжээнд одоо хоёртын маань энэ чадамжийг эзэмш чадж гинүү гэдгийг 2018 онос хийж байгаа энэ судалгаа байгаа. Энэ маань үргэлжлээ цаашаага магадгүй одоо 3 4 5 жилийн үр дүнгээр одоо үндсэн хэмжүүр маань гарах хэрэгтэй байх. Дөхөн одоо хэрэгжүүлээд эхэлж байгаа хөтөлбөр болохоор цаашид судалгааны ажил маань үргэлжлэнэ. А түрүүн Сувд Эрдэнэ нарын одоо ихтгэл маш гоё хэлхэрэнгүй бүр нарийн одоо ингээд тэр орон зай баримжаа энэ төр судлах нарийн судалгаануудыг бас хийгдсэн байх. Тэндээс бас үндсэн санаанууд маш гоё санаануудыг авсан. Тэгэхээр бид нар судалгаа тэр дундаа нэгч хичээлийнхаа хөтөлбөрт хүртэл энэ нарийн судалгаануудыг бас оруулах хэрэгтэй юм байна. Эргээд цаашаа энэ дээрээ бас апдейтгээд сайжруулах боломжууд бас байгаа юм байна гэдгийг бас олж харлаа. Тэгэхээр энэ маань зөвхөн нэгч хичээлийнхаа хүрээнд л одоо яг энэ чадамжуудыг оюутнууд нь эзэмш чадж гинүү гэдэг ийм хэмжүүрээр хийсэн судалгаа аа шүү гэж багш найруулъя. За би яг асуултынхаа хариултыг бас авч чадсангүй. Ер нь бол энэ 5 цаг чадамж чинь ямар нэг хичээлийн хөтөлбөрийн хүрээнд төвшүүлэгдэж байна уу? Ямар хөтөлбөрийн хүрээнд төвшүүлэгдэж байна? Тэрнээс үл хамааран энэ цаг чадамжуудыг хэмжих тухай асуудал чинь өөрөө маш нарийн асуудал та. Тэр тухай судалж байгаа одоо тэрийгэ хөгжүүлэх тухай бас яригдах баха. Цаашаа судалгааныхаа ажил дээр энэ төрлийн онлын үндслэлийг маш сайн уншиж судлах шаардлагатай гэж бас комент өгье. За баярлалаа өгшөө. Ойлголоо. За баярлалаа. Нах урлын эхний хэсгийг өндөрлөж байна. За дараагийн хэсэг 10 минутын дараа 10 минутаас 5 минутаас эхлэх юм. Нэг асуулт асуучих уу? Ямар шас асуух вэ? Аа, мөхтэй байна. За би сая илтгэгчээс нэг асуулт асууя. Сотас мөхтөрш. Гэш. Тэнэ? Баан мен асуултаа сугара. За. За баярлалаа. Ихэл хэлцүүлсэн багшид. Тэгэхээр би багшаас нэг асуулт асууя. А багш саяын энэ CDI арга зүйг хэрэгжүүлэхдээ олон одоо сургалтын аргыг хэрэгжүүлсэн байна. За нэгдүгээрт нь туршилтын аргыг яаж хэрэгжүүлсэн бэ? Ялангуяа сүүлийн 2 жилийн хойш ингээ ашиглаж байгаа гэж үзэхэд сая ковидын үед үл энэ сургалт явагдсан бах. Тэгэхээр энэ туршилтынхаа аргад одоо яаж тэр суралцагчдын практик ур чадварыг хөгжүүлэх талаар ямар арга зүй хэрэгжүүлсэн бэ? За яг сургалтын програм хангамжтай виртуал лаборатори бос зүйлийг хэрэгжсэн үү гэж нэгдүгээр асуулт. За хоёрдугаарт та томгруу сургалтын аргыг хэрэгсэн гэж бас хэлсэн. За томгруу сургалтын аргыг хэрэглэхдээ та хичээлийнхээ цахим агуулгыг одоо ямар хэлбрээр бэлтгэсэн бэ? Аль контентод оюутан илүү их хандсан байна вэ? Энэ чиглэлийн бас судалгаа байна уу? Товчхон хариулж өгөөч. Баярлалаа. Сонсолт багш, гэрэлчийн багш. Олбогдохгүй багш байна. Асуултаа сонссон болов? За, за асуултыг нь юугаар авчи дөө? Юу, асуултынхаа хариултыг чатар ч юм уу авчи, тийм ээ? Тэгээ хугацаа болсон юм чинь. Завсралгаа юм.